Анараа! Сайхнаа! Анараа! Би энд байна! Оо, юу юм? Намайг эндээс гаргахад хэлээгээ туслаач! I will help you. Who are you? Mongolians once ruled half of the world. Amazing, right? Wow, really? 1 in 10 people in the world has Mongolian blood. Wonderful. Юу, чи англиар яриад байгаа юм уу? Би англиар ярьж болохгүй юм уу? Чи яаж ийм хурдан англиар ярьж сурсан? Аа, Америк явсан юм. Үгүй. Эд нар хаана хүмүүс вэ? Филиппин. Аа, чи Филиппин яваад англи хэл сурсан юм байна шүү дээ. Би хаашаа ч яваагүй байдаг шүү дээ. Би Монголд байхдаа англи хэл сурсан. Йоо, битгий худлаа яриад байл та. Аав ээж чинь чамайг 10 хэдэн саяар гадаад руу яваад сургасан дээр таараа. Тэгэхгүй бол англи хэлийг яаж ийм хурдан сайн сурдаг юм? Чи Филиппин явсан уу? Танайх нээрээ мөнгөд ахад цацаа. Үнэн баяа юм аа нээрээ. Үгүй дээ, Анараа. Аав ээж маань намайг Филиппин явуулах биш. Харин Филиппин багш нарыг сургалтын системтэй Монголд авчираад сургалт явуулж байгаа энэ газар авчирсан байхгүй. Энэ газар гэж энэ яадаг газар юм? Green School Mongolia болон Сансар олон улсын хүүхдийн туслалгаа хамтарсан англи хэлний.